нэвтрүүлгийн ивент тгэгч танаас ч хурдан хэлбэр сошиал бай. Нисваны самтлаг тайзан дээр тоглож байна гинэ. Зүрхэн гаргаад зүсэж хуув гэд үгэн мартонготой гитарчин дээр очиод хоёр дагараад юу илээ мэдэхгүй аа. Бөмбөгчин дээр очиод хоёр дагараад юу илээ гэсэн чинь ямар дууны. За. Ямар дуу. Жи өөрөө нэгдүгээр удаа яваад байгаа шүү дээ. Аа хүнтэй тоглож байна. Цамцаа гоё шүү. За. Гүүд 100 мянга төгрөгтэй болчлоо. Нисуансын амгаан ахаар 100 мянга төгрөг хийлээ. За. Цаг явуулах уу? 300 гэдлээ өрцгөө. За. Халуун дээр явчих. Анчи нохоогоо дагуулад явж ийж нохоо нөхөн цөмрөөд унчих гинэ. Анчи очоод банхаар чи зүгээр рүү би хаа чи зүгээр рүү. Зүгээрээ. Чи зүгээр ол шитгүү. Унж дуусаагүй байна. Замдаа явж байсан юм. Чан самар цөмжилсэн чинь хэрэм ирэл. Чанахаа самарнаасаа. Үгүй. Чанахаа самарнаасаа л таг. Үгүй. Хажуудлахын байшин дотор арслан баагаа хоёр зодтолтол. Чан энийг барьж тоолцсон байгаа шүү. Би ор залгачаад ирье. Ороод жоохон байж л гараад ирсэн. Чанахаа маа самраацсан гэсэн чи. Би ой ой дөмгүй юу. Бонзо мен. За. Майнагийн өнөөг мэдтгэв үү? За, дүмцаа 300 сая төгрөгтэй. За, Манжуурийн талын зардал хэд байх вэ? Нааш ярьж буцах. 300 юан. 300 юан. Дахиад үзэх хэрэгтэй болох нь тий. Тэгээ үзэх. Тэгээ өнөөдөр буцаад явна тий. Яг талын зардал тий. Гоё юм шүү. Баярлалаа дүмцаа. Манжуурт юу хийж байгаа юм чи? Яа да урлаг цочж байгаа. А? Гурван улсын тоглолт хариуцсан урлагч бол менежер маягийн мийж аа. Оо за. Оо за за за. Аа бас айгүй Манжуур аялагтай яриад энэ гоё. За 500 сая төгрөг төлөө. Явуулах уу? Одоо эхэлье яа. За эхэлээ. Нөхөрсөг хилэглэл Монголын трансгендер мисс Солонгоо. Гарын сайн нэгэд одоо би яагаад ирсэн бэ гээд. Хүм болгон л зүгээр амьдралын шаардлага байдаг. Заавал би хэн нэгнийг дуурайхын төлөө зөндөө ад нэвтрүүлэлт орж яхад намайг зөндөө янз бүрээр шилжээсэн. Гэхдээ би өнөөдөр айгүй баяртай. Ягаад гэхээр би бас Манжуурт очиж бас шүдэндээ би Hollywood Smile хэлэх гэж байгаа. Магнаахын шүд нэр гоё юусан бэлээ шүү. Тэгээд яг чав гэхээр би өнөөдөр тий заавал би мөнгөний төлөө зөндөө ад нэвтрүүлэлт анга орж яхад намайг үдчихсэн боловч одоо өнөөдөр бас дэмжиж байгаа та нар бас алгаад чад өгөх юм бол бас магнаах надад шүдний мөнгө өгөх байлаа аахгүй. Тэгвэл цаад би нэг хүнийг шаардлагатай байж тэгээ хадгсан чи хажуулсан батвал чи одоо наадха одоо хэлж байхдаа яадгийг бэ чи магнит хэлэл 3 саяд очил хэд төгр гаргуулал авчил та яй нэвтрүүлгийн ивент тгэгч Voo TV видео стриминг үйлчилгээ томтхгүй. Нэвтрүүлгийн ивент тгэгч өдөр бүрийн зөв хэрэглээ зөв Монгол брэнд.